Баярлаа. Энэ миний 300 жил сухсан нэгдүгээр тал бол энэ мэрэгжлийн хяналтын үнхээр газарт энэ санхүүгийн одоо шалгалт хийдэг одоо мэрэгжсэн бүтэц бүрэлдэхүүн байсан. Тэгээд энийг нь бол одоо байхгүй болгоцолд. Тэгээд одоо бол яг зүгээр аудитын байгууллага шалгалт хийж байгаа. Тэр бол та гаргасан тайланд нь аудит хийж байгаа шүү дээ. Яг одоо үндсэн анх шатнаахын баримтанд нь тайлан хийдэг. Энэ бол боломжлал яваад ирсэн сайн тогтолцоо байсан. Тэгээд тэрийг алга болгоцсон. Үүнтэй холбоотой асуудлыг ер нь манай төсвийн байнгаараа юу гэж одоо үздэг юм бола гэсэн нэг юм зүйл. Хоёрдугаарт бол энэ ковид сар тохиолдолтой холбоотойгоор энэ 20 оны улсын төсвийн орлого бол бас тодорхой хэмжээгээр бууралтай, одоо нэг 30 орчим хувийн бууралтай гэж байна. Ирэх онд одоо ямархуу байдал гарах юм. Ялангуяа энэ одоо нөхцөл байдал бол цагаар одоо өөрчлөгдөж байгаа ийм байдалд бол энэ гадаад одоо экспорт гол одоо гаргах тэр бараа бүтээгдэхүүн тэр үйлдвэрлэлдээ анхаарсан ийм одоо ямар чиглэл байх юм бэ гэж. За, 3 дугаарт нь бол энэ юутай холбоотой юм дээр их анхаарах хэрэгтэй байна. Энэ хөрөнгө оруулалт хөтэн байгуулалтын ажил бол нилээн одоо танаад хянаад боломж төвшөнд нь хүргэсэн гэж хэлсэн байгаа хорон дарга хэлж байна. Тэгэхээр энэ бүтээн байгуулалтын ажлаа хийвэл одоо яг нэг юм болохоор юм хийлгэмээр байгаамаа. Нөгөө олон одоо бий чадна гэдэг компаниуд аваад хэдэн жилээр бүр 10 жилээр 10 хэдэн жилээр одоо хойш нь сунгадаг. Одоо бол энэ ковид гэж нэг сайхан далим гараад нөгөө компаниуд маань бараа бүтээгдэхүүнийхээ үнийг нэг шалтаг хэлээд одоо бараа бүтээгдэхүүн үнийг нэмэгдсэнгээд нөгөө одоо төсөл тендерийнхээ үнийг нэмэгдүүлээд ингээс үлдэн одоо авч болтын жохлон дарга асуултанд хариулъя. Тэгээ Батрын гүшүүний асуултанд хариулъя. Тэр гүшүүн мантер юу яриад байгаа шүү дээ. Гүйцэтгэлийн хяналтыг, санхүүгийн гүйцэтгэлийн хяналтыг, мэрэгжлийн хяналтын ажил үүргийн функцт нь багтаах талаар ярьж байгаа шүү байна. Саяхан мэрэгжлийн хяналтан дээр болсон уулзалтын үеэр ерөнхий сайд энэ хоёр нэг нэгтгэх нь мэрэгжлийн хяналтын ажил үүргийн функц дотор энийг нийлүүлнэ гэд дуугарналаа. Тэр бодвол засгийн газраас ийм бодлого барьж байгаа юм байл үүдээ. Энэ бол яг цэвэр засгийн газрын бүтц дотор байдаг ийм институцуд. Тэгэхээр тэрийг бол яах засгийн газар мэдэх байх. А зүгээр их хурлын бүтцийн хувьд бол төсвийн байнгын орооны удирдлагт шууд удирдлагын дор буюу улсын хурлын харьяа байгууллага бол энэ аудитын ерөнхий газар байгаа. Улсын хурл тэгэхээр засгийн газрын үйл ажиллагаанд засгийн газрын харьяа бүхэл одоо байгууллагууд, улсын хурлын харьяа бүхэл байгууллагууд дүрмчийн үйлдвэрийн газрууд, ажхуй нэгжүүд гэдэг бүгдэнд нь энэ одоо өөрийн дэргэдэх байгууллага болох аудитын ерөнхий газараараа дамжуулж хяналт тавьдаг энэ систем нь цаашдаа тогтвортой явах нь зүйтэй гэж ингэж бодож байна. За, тэр хөрөнгө оруулалтуудын хувьд Батэрдэн гүшүүнтэй санал нэг байна. Жишээ нь л одоо тэр Энтэй аймагт аль суманд хэлээ нэг 10 жил болж байгаа нэ театрын асуудал байна. Анх аймгийн төв дээр анх тавигдсан өртгөөсөө даруй бараг энэ чинь 4 дахин нэмэгдсэн байгаа. Хэдэн жилийн өмнө зарцаасан дарханд ч ихсэн одоо манай спорт комплексэд 2009 онд ихсэн спорт комплекс одоо хүртэл ашиглалтанд орж чадахгүй байгаа. Дундуур нь зарцсан байгаа. За, тэрнээс болоод төсөвт өртгөн бараг 2 дахин нэмэгдчихэд байгаа. Зураг нь хуучирсан. Анхны зураг нь бол одоо бүр хуучираад тэр зургаар одоо барилгын цааш нь явуулах боломжгүй болж ирээд дундуура. Анхны төсөв хийгдэж байгаа үеэс одоо нөхцөл байдал, технологи, энэ барилгын материалын үн нэг бүх юм одоо өөрчлөгдсөн байх чинь. Ингээд хөрөнгө оруулалтуудыг зарцаагаад, удаагаад, дундуур нь одоо 1-2 жил үнжүүлээд 1-2 жилээр тогтохгүй ингээд үнжүүлээд байхаар За, Батэрдэн гүшүүн тодруулъя 1 минут. За, дөрөв бол нөө өмнөх хэлтсчээс асуудал дээр бол цаг хугацаа их бага учраас тэгээд ихэнх нь одоо бидний асууя гэж бодож ирсэн юмнууд нийтлгэр гүшүүд мань асуудсан. Энэ дээр нэг үлдсэн юмыг цаашдаа бид нар бол их хурл анхаарч үзүүл энэ хөдөөгийн одоо үйлчлэлтэй холбоотой энэ мал аж ахуйн салбарыг анхаарахгүй бол за, бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтийг бол хязгаарлаад нөгөө шудраг ус өрсөлдөөн газраас бас тодорхой хэмжээнд зохицуулт хийгээд байгаа шиг байна. Хянаад шалгаад
энэ малын одоо тэжээл өвс хивэг энэ чинь одоо тэгээд маллаа жоохон өвлжилт бол нэлээ амаргүй байдал болох нь байна шүү. Тийм учраас бол энэ чинь бас эдийн засгийн гол тулгуурлах салбар учраас энэ дээр нэлээ одоо анхаарал авах хэрэгтэй болоо гэж би түрүүн одоо амжиж хэлж чадаагүй зүйлээ хэлье. За энэ одоо гадсан иргэд мэрэгдийн тухай асуудал гэдэг олон зүйл бол нийтлгээрээ гарсан учраас ингээд хоёр хамын олч ирнэ юу ч багтаахгүй юм л да арга байна.